Сайн уу? Мичи байна. Тэгээд асуултанд хариулах чинь. За, хамгийн дуртай болон дургүй нэг нэг киногоо хэлээд өгөөч. Яагаад гэж чинь. За, хамгийн дуртай кино бол би Friends цуврал дуртай. Oh my God! Oh my God! Аа, дургүй кино гэвэл ер нь бол байхгүй. Яагаад гэвэл миний найзууд дундаас кино хийдэг хүмүүс байдаг учраас нэг кино хийх гэж маш олон хүн, тэгээ маш их хүч хөдөлмөр ордгийг мэддэг учраас ер нь бол дургүй кино бараг байхгүй. За, дараагийн асуулт нь: чиний хайр дурлалын амьдрал кино байсан бол ямар нэр үйл явдалтай кино байх вэ? Эхнэр өрөх гэсэн байхгүй юу? Тийм амар романтик л кино байх байсан бах. Тэр кинонд Тедийн оролцогчдын нэг нь гол дүрээр орж ирэх бол хэн байгаасаа гэж бодож байна. Хэрвээ Тедийн оролцогч нараас орж ирээсэй гэж бодвол тэр нь хайр дурлалын кино биш, юм нөхөрлийн тухай хөгжилтэй тийм кино байх байсан бах. Тэгээд орж ирэх хүмүүс нь Золоо, Уля, Тод, тэгээ Билитэй хамт maybe Options 5 гэдэг нэртэй тийм хөгжилтэй кино хийх байсан баг. За, тэгээд илүү ихийг YouTube-ээс үзээрэй.